жилийн хугацаанд Оросын холбооны улсаас хараат байсан Эгийн голын усан цахилгаан станц төслийг Монгол улс өөрсдөө хариуцах боломж энэ өдрүүдэд нээгдэж байна. Тодорхойлбол энэ төсөл дээр нэг ч удаа нааштай хариу хэлж байгаагүй Оросууд Эгийн голын усан цахилгаан станц Монголын дотоод асуудал гэдгийг хүлэн зөвшөөрсөн байна. Энэ талаар Эгийн голын усан цахилгаан станц төслийн нэгжийн захирал Одхүү дөнгөж сая протокол гарын үсэг зурлаа, бид Оросуудтай ойлголцож чадлаа гэж жиргсэн байгаа. Эгийн голын усан цахилгаан станц ашиглалтанд орсноор байгальнуурт сүргээр нөлөөлнө. Тиймээс бидэнтэй зөвшөөрөх ёстой гэсэн байр суурьтай байсан Оросын талтай ойлголцож чадсан нь төсөл нэг алхмаар урагшлах боломж энх хүнийгдэж байна.